Чи хатагтай Бастер төрсөн өдрөөр нь юу бэлэглэх гэж байна? Би дурсгалын дэвтэр хийсэн. Сайн уу? Дөнгөж сая бэлгээ бэлдэж дуусгасан. Зөв таасан уу? Хатагтай Бастиард таалагдана гэж л найдахаас. Багш үргэлж бидний төлөө байдаг болохоор би супер баатар болгож зурсан. Сайн байна. Одоо нэг нэгээ тэврээрэй. Би сүлжсэн үс бэлэглэх гэж байгаа. Зөв амьсгалах тухай хичээл орсноос нь хойш би Акумагаас нэг их айхаа больчихсон. Гүнзгий амьсгаа аваарай. Сэтгэл санаагаа нуурын ус шиг тогтуун тайван байлгахыг хичээ. Зөөрөмгөлөж болохгүй шүү, Ким. Хичээл эхлэхийн өмнө хийлгэдэг нөгөө дасгалаас нь би санаа авсан. Өглөөний мэнд, Клой. Өнөөдөр үс чинь их гоё харагдаж байна. Өнөөдөр гэнэ? Миний үс үргэлж сайхан байдаг. За. Роуз, өнөөдөр чи бусдын уурыг нэг их хүргэхгүй байна. Нэгэндээ халуун дулаан үгс хэлж өдрийг эхлүүлнэ гэдэг үнэхээр сайхан санаа. Миний бэлэг хамгийн онцгүй нь болох юм шиг байна. Битгий санаа зов. Гар хоосон биш л байвал болох нь тэр. Чи ямар бэлэг бэлдсэн бэ? Урд үрдийнх шигээ гайхалтай санаа бодож олсон байх та. Юу? Би юу? Сүйдтэй юм бэлдээгүй. Бусдаас онцгойроод байх зүйлгүй л дээ. Дэлхийн ертөнцийг өөрчилье гэвэл нэг нэгнээ хайрлаж сурах хэрэгтэй. Хатагтай Бастер бидэнд хамгийн түрүүнд энийг зааж сургасан. Би үргэлж санаж явахыг хичээдэг. Бас уруул өнгөлөгч бэлэглэх гэж байгаа. Хатагтай Бастерийн дуртай өн. Манай ангийнхан учир зүгээ амархан ололцдог нь багшийн лач юм байна. Ийм сайн багштай таарсандаа өөрийгөө азтайд тооцдог шүү. Хлой, чи ямар бэлэг бэлдсэн бэ? Юу ч бэлдээгүй юм байна. Цэцэрлэгт байхын л юм байсан. Хлой төрсөн өдрөө тэмдэглэх угаасаа дургүй. Тэгээд ч ээжтэйгээ адилхан төрсөн өдрүүдийг санадаггүй юм. Чи миний амьдралыг хүүрнэн өгүүлэх хэрэг байна уу? Ямар ч нэгнээ хайрлах, магтах энэ тэр бол ёстой утгагүй. Үнэхээр утгагүй зүйл. Зүрх сэтгэл гэж байдаггүй байх аа. Мэдээж байлгүй яадаг юм. Хүсвэл аав надад дахиад нэг зүрх аваад өгөх юм чинь. Одоо юу орох билээ? Физик орно. Би ч бас бэлдэж ирсэн. Хатагтай Менделеевийн хичээлээс хоцрох нь байна штэ, Хлой. Тодруулагч байна уу? Тагийг ав. Чамд харин бэлэг бэлдсэн шүү. Маринет Пенчен. Ашгүй хатагтай Бастерийн хичээлийн цаг боллоо. Мартагдашгүй сайхан өдөр болж өнгөрөөсэй. Яг үнэн. Энийг танд. Хатагтай Бастер төрсөн өдрийн мэнд. Баярлалаа. Төрсөн өдрийн мэнд хүргэе, хатагтай Бастер. Бүгдээрээ ямар ч хөөрхөн юм бэ дээ. Наадах чинь Маринетийн бэлдсэн бэлэг. Юу вэ? Хлой Буржуа, энэ чиний хийсэн хэрэг гэдгийг мэдэж байна. Тийм шүү. 99% магадлалтай. Хлой, чи ёстой муухай зан гаргалаа даа. Яаж чадаж байна? Тайвширцгаа. Багшийнхаа төрсөн өдрөөр хэрүүл уруул хийхгүй үсттэй. Үнэхээр сайхан бэлэг байна. Гоо сайхны бүтээгдэхүүнээ хийх шинэ цүнхтэй боллоо. Гаргаж ирэх бүртээ та хоёрыг дурсаж байя. Юу? Та ингээ зүгээр өнгөрөх гэж байгаа мó? Хүр эрвээхэйгээс ч долоон дор. Хлоёос болж хотын тал хувьд нь Акума шингэж байсан. Хүүхдүүд ээ, тайвширцгаа. Одоо хангалттай. Анги танхимд нэг нэгээ гутаан доромжлох хориотой. Маринет, чи надтай хамт явахгүй юу? Юу? Алия, бидний эзгүүд энэ ангийг эмх замбраатай байлгахыг хичээж байгаарай. За багшаа. Үнэхээр шударга биш. Бусдын хийсэн буруу үйлдлийн өмнөөс шийтгүүлэх шиг муухай зүйл гэж хаана байх вэ? Бяцхан Акума минь нисч очоод тэрэнд хар хороо шингээ. Хатагтай Бастер шударга биш байна штэ. Хлой л энэ бүхэнд буруутай. Хлой. Гэтэл намайг шийтгэх гэж байгаа мó? Юу боллоо гэж чамайг шийтгэх вэ? Санаа зовох хэрэггүй. Ангийн даргын хувьд чи бусаддаа зөв үлгэр дуурайлал үзүүлэх ёстой. Уур бухимдлаа дарж Хлоиг уучлах гээд үз дээ. Сэтгэл хөөрөл нь хүчтэй мэдрэгдэхгүй байна. Акума минь илүү ойрд. Би ойлгохгүй байна. Хлой миний мэдэх хамгийн өөдгүй зантай охин. Клой Буржуагаас ч муу хүмүүс Парис хотод зөндөө байгаа шүү дээ. Клой шиг хүмүүс агуу зүйл хийж чадна гэдэгт би итгэдэг. Харамсалтай нь тэд зөвхөн өөрсдийгөө л боддог. Тэд хайр гэж юу болохыг мэдэхгүй. Тэднийг өөрчлөх гэж хүчлэхийн оронд зөв үлгэр дуурайлал үзүүлсэн нь хамаагүй дээр. Тиймээс чам шиг хүмүүс илүү олон байх хэрэгтэй. Чам шиг хүмүүс л хайрыг түгээж чадна. Багш нь чамд итгэж байгаа шүү. Ойлголоо багшаа. Акума байна. Үгүй ээ, цаашаа бай. Сурагчдыг минь хорлохыг би зөвшөөрөхгүй. Тийм ээ. Өчүүхэн айдас түгшүүр нь тэрнийг бидний удсан хүүхэлдэй болгож хувиргана. Нисээд оч Акума минь тэгээд тэрэнд шингэ. Үгүй ээ, үгүй болохгүй. Багшаа, сайн сайхан зүйлийн тухай л бодоорой. Сайн байна уу хатагтай. Намайг хүр ирвэхэ гэдэг. Би үгийг чинь сонсохгүй. Чи намайг хүчээр хорон санаатан болгож чадахгүй. Хорон санааны тухай хэн юу ярьсан гэж хаа сайгүй нэгнийгээ үзэн яддаг болж хүн болгон хайрыг дээдэлж хайраар холбогдоход нь чи тусалж чадна. Энэ л чиний хүсэл биш гэж үү? Хатагтай Бастер, гүнзгий амьсгаа аваад анхаарлаа төвлөрүүл. Зомби зөө. Би чамд хайр, энэрэл түгээх хүч чадал бэлэглэе. Чиний ачаар энэ дэлхий эвлэлдэн нэгдэнэ. Хариуд нь чи хатагтай цох хар муурын шидэт эрдэнийг надад авчирч өгөөрэй. Дэлхийн бүх хүн хайрыг мэдэртэл би зогсохгүй. Хлой буржуагаас эхлэн дээ. Энэ дэлхийн хамгийн сайн багшид хор хүргэж зүрхлэнэ гэнэ. Кики, холбоцох болцгооё. Хүүхдүүд ээ, та нарт дуулгах сайхан мэдээ байна. Яг одооноос эхлэн бүгд нэг нэгээ тэвэрч үнсэж хайрыг мэдрэх хэрэгтэй. Хлой, чи ч бас. Би юу? Юу вэ? Заваан юм аа. Энэ одоо юу вэ? Хатагтай Бастер, та энэ үйлдэлээ зогсоогооч. Би хатагтай Бастер байхаа больсон. Би бол зомби зүү. Хурдан гараарай. Түргэлээрэй. Түргэлээрэй, хурдан зугтаарай. Түргэлээрэй. Зугтаарай. Хурдлаарай. Гэнэт халуун дулаан мэдрэгдээд эхэллээ. Юу болоод байгааг мэдэхгүй байна. Би чи чинь яачих вэ? Хлой. Надаас хол бай. Болгоомжтой. Үнсье. Мэлэн. Чи зүгээр үү? Халуураад ч байх шиг. Би одоо Үнсье. Халдварлаж байна. Үнсүүлж болохгүй шүү. Үнсье. Үнсье. Зугтаарай, би торгоож бай. Үнсье. Хэрэггүй, битгий. Гижиг хүрээд байна штэ. Үнсье. Үнсье. Наадахынхаа учрыг олчих нь биз хонгорууд минь. Хлой буржуа энд байна уу? Миний хичээлийг үймүүл зөрчилдөг хэн бэ чи? Байхгүй юу? За тэгвэл үнсье хонгорууд минь. Хлой буржуа энд ч бас байхгүй байна уу? Үнсэлт илгээдээ шүү. Хлой! Оршоогоорой. Хаалга тогшиж мэдэхгүй юу? Тогших биш харин зөөлхөн хүрэлцэхэд би дуртай. Үнсэнэ гэж бодоогүй л үсттэй. Үнсье. Хлой! Эрт оройгүй чамайг олж л таарна. Үнсье. Үнсье. Зүйтэй хэсэг ингэж байж бай. Үнсье. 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 Энд хүн байна уу? Үнсье. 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 Зүгээр хүн байна уу? Үнсье. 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 Ойлгомжтой. Энд ч бас алга. Зүгээр хүн байна уу? Хатагтай цохоо. Яана. Уучлаарай. Зуршил болчихож Хатагтай цохуу даа. Хатагтай цохоо. Би дааврагдлаа. Та нар зүгээр үү? Зүгээр л юм шиг байна. Эдриан шүүгүүнээсээ гарч ирэхгүй байна. Эдриан! Үнси. Үнси! Үнси. Үнси. Шатан дээр Хлоед туслах гэж байгаад үнсүүлчихсэн юм шиг байна. Үнси. Үнси. Бүгдээрээ дээвэр рүү гарах хэрэгтэй. Үнси. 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 Үнэнээ хэл. Чи сая худлаа жүжиглэж байгаад хадагтай цохыг үнсэх гэж байсан уу? Ойлж үз. Нууцаар хувирах боломж олж авах гэсэн төдий. Лег савраа гаргацгаая. Уучлаарай, энэ удаа гарын үсгээ өгч амжихгүй шүү. Үнси, үнси. Үнси, үнси. Парис хотын иргэдэд аюул нүүрлээд байна. Өнөө өглөөнөөс эхлэн хачирхалтай өвчин тархаж эхэлжээ. Бүгдээрээ сайн уу? Франц маягаар мэндэлмээр байгаа ч үнсэж тэврэхээ дараа болцгоё. Ирсэн чинь сайн хэрэг. Энийг хар даа. Үнсэх гэж дайрсан зомбинуудаар Парис хот дүүрчээ. Хотын дарга ноён Буржуа яг одоо мэдэгдэл хийж байна. Энэ цаг мөчид гадагшаа гарахгүй байхыг иргэдэд уриалж байна. Өлөө үнсэх. Ноён хотын дарга, хотын дарга. Аав уу! Бага зэргийн техникийн саатал гарсан бололтой. Аав чинь миний дэргэд алзахгүй Клой. Одоо чамайг л хүлээж байна. Хадагтай цох хар муураа удахгүй уулзъя. Гэхдээ надаас урьтаад өөр хүн та хоёрыг үнсчихэж магадгүй. Учир нь удахгүй бүгд та нарын араас нэхэж эхэлнэ гэж мэд. Клой, дандаа гай болно. Үргэлж амиа хичээнэ. Үнси. Чамайг тэдэнд бэлгэлчихдэг юм билүү? Зүйтэй. Сайхан санаа байна. Бүгдээс чинь илүү байдаг нь миний буруу юм уу? Уучлаарай залуусаа. Гэхдээ Клойд хайран цагаа зориулах хэрэггүй. Цаг нь болохоор зомби зүг барих өгөөж болгож ашиглана. Би талархах ёстой юу? Үнси. Тэд ирж байна. Эндээс холдох хэрэгтэй. Үнси. Тийшээ хар муураа. Жолоо барьж чадна биз дээ? Хариулт тодорхой биш үү? Надад чадахгүй зүйл байхгүй хадагтай минь. Тэгвэл харуулаач. Макс Ким хоёр түрүүлээд яв. Үнси. Үнси. Оруулахгүй. Түргэлээрэй. Үнси. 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 Макс. Үнси. Клой явцгаая. Үнси. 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 Ямар ч баатарлаг үйлс бүтээсэн чамайг би үнсэхгүй шүү Ким. Бодлоо өөрчлөхөөс минь өмнө зүгээр л яв. Үнси. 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 Клой аажуухан. Үнси. Хөөе, хэн намайг аврах юм бэ? Үнси. Хүмүүсээ намайг ирээд үнсээрэй. Болохгүй. Ганцааранг нь орхиж чадахгүй. Гайхалтай. Чи хурдан ирээгүйгээс болоод би шагайгаа булгалчихлаа. Клойд туслаарай. Тэгээд ч урд урдынх шигээ биднийг аварна биз дээ. Тэгэлгүй яах вэ? Амлаж байна. Үнси. Алив наашир үнси. Үнси. Роуз. Болохгүй. Үнсээч ээ, үнсээч ээ. Түргэн эндээс явах хэрэгтэй. Үнси. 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 Жолоодож чадна гэсэн яасан бэ? Формула Экстрим 3 тоглоомын бүх уралдааны замыг би дуусгасан. Гэхдээ автобус байдгүй маа. Үнси. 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 Чи зүгээр үү? Тийм ээ. Жаахан айж сандарлаа бусдаар зүгээр. Одоо яах вэ? Хлоиг Эйфелийн цамхгийн орой дээр аваач. Тэнд зомби болж хувирсан хүмүүс бага байх учиртай. Байсан ч орой дээр нь гарах гэж удах байх. Гэхдээ бидэнд нуугдах хэсэг тэнд олдохгүй. Хүмүүсийг эргээд хэвэнд нь оруулахын тулд ингэхээс өөр арга байхгүй. Үнси. Үнси. Хадагтай цохоо. Би чамд итгэж байгаа шүү. Миний хувийн орон зайд халтгаа болиод өгөөсэй. Тохирсон зүйлээ мартаагүй үстэй зомби зүү. Миний үнсэлтээс хэн ч зугтаж чадахгүй. Бүгдээрээ миний хойноос. Үнсье. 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 Нино, холдож бай. Түргэн цахилгаан шат руу ач. Хурдлаач дээ гуй. Үнсье. Аля! Үгүй. Энд нь орхихоос өөр арга байхгүй. Явцгаая. Тэрний зөв. Биднийг аврах арга зам хурдан хайж олоорой. Нино. Нино! Хэдүүлээ үлдэх нь хамаагүй. Эцэст нь чи энэ бүхнийг дуусгаж чадна шүү дээ. Шилтгүүд нь л үлдлээ дээ. Өмнө нь ч бас хоёулаа аюул ослыг даваад л гарсан. Үнсье. Чигээрээ. Густав Эйфелийн өрөө рүү. Үнсье, үнсье, үнсье. Хадагтай цохоо. Бариад аваарай. Үнсье, үнсье, үнсье. Үнсье, үнсье, үнсье. Хар муураа. Би эндээ үлдье. Хоёулаа нэгнээ үнсэх хэрэг гарвал биднийг аварсны чинь дараа л болъё доо. Үгүй. Чи л энэ бүхнийг зогсоож чадна. Цаг бага байна. Үнсье, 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 үнсье. Чи бид хоёр л үлдлээ, Клой. Би чамд саад болохгүй. Амжилт хүсье. Хадагтай цохоо. Өөрийнхөө шидэт эрднийг Клойтой хамт өг. Тэгвэл хайр бүхнийг ялдгийн жишээг яруу тодоор чамд харууламз. Ялалт ойрхон ирлээ. А за, үзнэ. Чи нүүрний будаг арилгагчаар яаж миний амийг аврах гэж байгаа юм? Сүйрэл дуудлаа. Хар муураа. Үнсье. Хүссэн үнсэлтийг чинь удахгүй өгнө. Гэхдээ эхлээд аз дуудсныхаа хэргийг гаргамаар байна. Намайг уучлаарай. Юу? Энэ бүхэн миний буруу. Янзтай. Гэхдээ одоо уучлал гуйхад тохиромжтой цаг. Хадагтай цохоо. Биднийг заавал авраарай. Ганцаараа үлдчихээ юу? Чамд өгөх хайраас минь татгалзалгүй. Шидэт эрдэнэ надад өг. Энэ жинхэнэ хайр биш. Үгүй. Ахиж хорон үйл хийхийг чинь зөвшөөрөхгүй, Акума. Акумагаас ангижрах цаг боллоо. Баригдсан даа. Баяртай бяцхан эрвээхэй минь. Гайхалтай хадагтай цох. Хадагтай цох хар муураа. Зомби зүүхийн хэлдэг үнэн бол хайр сэтгэл үргэлжил ялдгийн бол хэзээ нэг өдөр миний хамгийн нандин хүсэл биелэлээ олох нь гарцаагүй. Цохиорой. Хадагтай цох. Хар муур. Ингэхэд юу, надад Акума шингэсэн байх нь ээ? Би сөрөг муу бодлуудаа захирч дийлсэнгүй. Ямар аймшигтай хэрэг вэ? Би юу хийчих вэ? Өөрийгөө буруутгах хэрэггүй. Танд буруу байхгүй. Энэ бүхэнд хүр эрвээхэй л буруутай. Гэхдээ би олон хүнд төвөг утсан байна. Үгүй ээ. Би төвөг удсан. Би ахиад л таны төрсөн өдрийг мартчихсан. Бүгд бэлэг бэлдсэнийг хараад би өөрийн ухаангүй болчихсон юм шиг байна. Учир нь би ч бас танд бэлэг өгөхийг хүссэн. Намайг уучлаарай. Хадагтай бас тэр. Баярлалаа, Клой. Сая хэлсэн үгнүүд чинь надад өгсөн хамгийн нандин бэлэг гэж мэд. За, тэгвэл ингээд асуудал шийдэгдчихлээ. Би юу? Намайг ангийнхнаасаа уучлал гуй гэж шаардаад байгаа мó? Инээдтэй юм. Харин ч асуудлаас татаж гаргасны минь төлөө тэд надад талархах ёстой. Ямар асуудал юунаас болж гарсныг би тодорхой мэдэж байгаа. Чиний хэлсэн миний харсантай таарахгүй л байна даа. Чамайг хадагтай цоход тусалсан гэж сонссон юм байна. Гайхалтай. Цохилох зүрх цээжинд чинь байгаа л юм байна. Байхгүй гэж хэлсэнд уучлаарай. Гэхдээ баярлалаа. Маринет, чи одоо болтол зомбиний нөлөөнд автсан хэвээрээ байгаа юм биш үү? Клойд зүрх сэтгэл байдгийг би мэдсэн. Зүгээр л яаж илэрхийлэхээ мэддэггүй байх. Бид сайн үлгэр жишээ үзүүлээд байвал сурах чинь билүү? Өглөөний мэнд сурагчдаа. Өглөөний мэнд хадагтай Бастиар. Сайхан өглөө байна. Тогтсон ёсоороо дэргэдээ байгаа хүндээ магтаалын үг хэлсний дараа хичээлээ эхэлцгээе.